За эрхэм хүндэт тарах үзэр сонирхдог, энэ жил тараг үздэг найз нартаа энэ өдрийн мэндийг хүргэе. За сүүлийн үед би тараа мэргээ оруулах байгаа. Тэгээ яагаад оруулах байгаа юм бэ гэхээр энэ одоо 2025 оны 1 сарын 25-ны өдөр хүртэл одоо би хэл сэтгэл 3 бэлтэж байгаа. За юунд бэлдээд байна гэхээр энэ 25-ны өдөр маань 1 сарын одоо болох ч байгаа тийм 25-ны өдөр маань энэ Нарны аймгийн гаргууд одоо тойрог замаар ингээд иргэдэн штэ тий аялдаг. Тэгэхээр энэ өдөр болохоор 25-ны өдөр болохоор одоо нэг игнэнд байрлаж аялах юм. За одоо энэ зурган дээр та нар харж байгаа бах тий энэ игнэнд орж аялнаа гэсэн. За ингэж аялахаар яад юм бэ гэхээр бүр маш гоё өндөр бүр айгүй гоё энерги одоо нэр үнэхээр гоё энерги ингээд дэлхийн огторгой ертөнцөөр дэлхий гээр одоо бусад гаргуудаар за хүн төрөлхтөн бид нар дээр хүртэл энэ одоо энерги нөлөөлөх юм байна. За энэ үеэр бид нар маш гоё манифест хийх хэрэгтэй. За тэгээд ингэж манифест хийхийн тулд одоо би хүртэл ингээд тараагаа хийхгүй тэгээ би хэл сэтгэл 3 бэлтэж штэ. За би гэдэг нь маань одоо болж өгвөл бас амьтны ам хороосон хоолунд идэхгүй те. За тэгээ бясалгалын түвшинд сэтгэлээ бэлдээд хэлгээ гэхээр одоо муу мухай юм ярихгүй те. Хэрүүл тэмцэл хийхгүй те. За иймэрхүү байгаах гад хичээх нэ штэ. Одоо ингээд хүмүүс ингээд ажил дээр чи хэрүүл хийх гэдэг үл за нэг удаа хэрэлдэхгүй өнгөрчи гэд нэг инээгээд өнгөрөх хэрэгтэй тий хүмүүстэй дандаа баярлаа гэдэг талархлын үгээ хэлж авах хэрэгтэй. За тэгээд нэг нүдэрээ одоо ингээд дандаа муу мухай юм харахгүй одоо юу гэдэг штэ муухай кинонууд гэдэг штэ одоо аллах маллахтай амир кинонууд тийм кино үзэхгүй авах хэрэгтэй. За гих мэтлэн ингээд би хэл сэтгэл 3 25-ны өдөр хүртэл бэлтжээд за энэ 25-ны өдөр манифест хийнэ. За ямар манифест хийх вэ гэхээр одоо юу сансан нөгөө 9 цагаан хүсэл маань бэлгээд дээ штэ. Тэгэхээр хэдүүлээ одоо 50-аас дээш хүсэл бичнэ. 50-аас 150 шиг төрлийн хүсэл ч юм уу бичнэ. За яагаад юм олон хүсэл бичиж гин вэ гэхээр одоо хүн биш тэ 2 юм уу 3хан чин сэтгэлийн хүслээ биччихлээр хүний тарих эсрэгээр нь бас бүтэхгүй бол яана гэж бодож эхэлдэг. За тийм учраас ингэж тархиа бодуулахгүй тулд тархиа хуурахын тулд бас маш олон хүсэл биелүүлэхийн тулд энэ өдөр бид нар дор хаяж 50-аас 150 хүсэл бичих хэрэгтэй. За энэ дотор юу гэж чигөө гэхээр одоо жишээ нь бусдын сайн сайхны төлөө байж болно. Нэг бол одоо ахын маань ажил бүтээсээ, аавын маань, өвөө маань, эгч маань, дүүгийн маань ажил сургууль бүтээсээ, одоо тийм хүссэн юмаа тэгж ингэж аваасаа ч гэдэг юм уу тий. За нөгөө дээгүүр өөртөө миний олцсны үднэгдээсээ за гадаа гудамжинд ингээ зүгээр явж ахт ч урт чинь ингээ маш их хэмжээний мөнгө хөвтөж ах ч юм уу эсвэл алтан ч юм уу мөнгөн эмх ч юм уу одоо юу гэдгийг ингээд нэг хүссэн ингээд юм хүмүүс олох ч юм уу компьютер олох ч юм уу те хүн хайцсан хэрэглэхгүй хайцсан юм компьютер байж ах тэрийг нь олоод авах ч юм уу за гих мэтлэн олцсны үдний нэгдээсээ за хоёрт нь одоо орлогын үд нэгдээсээ гэхээр одоо миний хийж байгаа ажлын бүтээмжийн үр дүн сайн гараад мөнгө төгрөг их олоосаа. За тэгээд өвгдээд дараа нь өвгд дээдсээс өвөг уламжлалж одоо тийм юм өгөөсөө ийм юм өгөөсөө өвгдээдсэн минь уламжлал надад одоо өвлөгдөөсөө энэ төр гэдэг ч юм уу маш олон гоё хүслүүд байна. За тэгээд тэмцээн уралдаан за одоо карьер ахих ч юм уу бодож болох бүх гоё хүслүүдээ бичээрэй. За тэгээд энэ 1 сарын 25-ны өдөр энэ хүслүүдээ нэгээр нь 2 өгүүлбэр бол 2 өгүүлбэр юм 3 өгүүлбэрт маш хурдтайгаар ингээд айгу гоёор ингээ бодох нь штэ ингээ биелж байгаа юм шиг дотроо ингээ төсөөлөөд дайнж байгаа төсөөлөөд инээж агаад те яа тэгэхээр нэлээд олон өнөөдрөөс ахуулаад энэ видеог сонсноос ахуулаад та нар цаг минут тутамд муухай юм бодохгүй те гоё ингээ өөрийнхөө энерги гоё алгаад 25 хүрчихлээ ч та нарын бодож байгаа энерги тэр одоо
огторгон ертөнцөөс өгж байгаа энергийг авч олж чадчих байгаа байхгүй юу. Яа тэгэхээр ингээд айгуу гоё ингээд биеэрээ мэдрээд сэтгэлээрээ мэдрэх ингээд үүд хаалга нэгдэж өгч байгаа байхгүй юу. Хэрвээ та муу мухай юм бодоод буруу ингээд тэ айгуу хатуу ингээд энергтэй хатуу сэтгэлтэй ингээд байж байгаа тэр энерги рүү айгуу урсгал руу орохоор ямар байх вэ те мэдээж нэг тийм гоё сайхан байгаад байхгүй яг би мах өдөрөө 100% ч юм уу те эсвэл ядаж 70% мэдрэхгүй гэсэн үг байхгүй. Тийм болохоор та нар маань өнөөдрөөс энэ цаг мөчөөс эхлээд яг одоо ингээд би хэл сэтгэл гурваа бэлдэж эхлээрээ хэрвээ хүсэж ивэл те энэ 25-ны өдөр гоё хүссэн юмныхаа манифестыг хийгээд тэр 100-аас 150 хүсэл нь те ядаж нэг хамгийн доотлоо 70% биелээ шүү те 70% биелэн тийм болохоор та нар маань энэ манифестыг хийгээрээ за ингээд ийм манифест хийчихсэн учраас би ингээд одоо нөө тарах үзрийнхаа мэргийг хийгээгүй би ер нь тарах үзрийн мэрэг хийхээр маш их ядардаг байхгүй. Гэхдээ дуртай гэхдээ хийгээгүй тэгтээ энэ 25-ны өдрөөс хоошоо ингээд маш сайхан энергитэй болчоод хүмүүстээс илүү их одоо сайн сайхан юмыг түгээх болно. За тэгээд ер нь бол сүүлийн шинээр бас нэг мэдээлэл өгөхөд сүүлийн одоо энэ 12 сар, энэ 1 сар ер нь бол бас их жоохон одоо тийм хүмүүсийн ингээд нэг тарих толгой янз бүрийн бодсон, их ямарсан тиймэрхүү сарууд бас байгаа шүү. Тэгэхээр та нар энэ саруудыг тэ 1-2 саруудыг яалж гараад өнөөдрөөс эхлээд миний бас энэ одоо видеог сонсоод энэ 1 сарын 25-ны манифестыг хамтдаа хийцгээе гэж уриалъя. За тэгээд амжилт хүсье. Надтай хамт 1 сарын 25-нд хамт манифест хийцгээе.